За арай минь хүргэе. За маш олон асуултууд ирж байна. Сүүлийн үеийн лайвуудыг одоо нэлээд хэрэгтэй зөвлөгөөнүүд багтсан байна. Энийг асууж өгөөч, энэний талаар хийгээч гэд маш олон сэтгэлдлүүд ирж байна. Тэгэхээр энэ удаагийнхаа лайвыг би одоо ихэнх хүмүүсийн санал асуулганд асуухад за сор тавьдаг. Тэгээ дээрээс нь ингээд яагаад ч юм дий ингээд хүснэг тийм өнгө алдаа зэвхийгээд байна. Эсвэл ингээд бараг зүгээр л бараан бор өнгөр буддаг байхад ч л одоо ингээд хоорондоо ингээд угаасны дараа орооцолтоод байна гэдэг саналуд маш их ирж байна л да. Тэгэхээр энэ орой минь энэ яг үсэнд ямар процесс болоод байгаа юм бэ гэдгийг эхлээд бас та нартай хэлж өгмөр байна. Цайвар үсэнд ямар процесс болоод үс маань тэгэж хатуураад аргадсан юм бэ гэд. Тэгэхээр одоо бол яг ингээд үснийхаа юг харъя. Маргааш ажилд орох гээд мэдээж өнөөдөр ажил эхлэж байгаа улсууд бол гоёод бас завгүй байгаах тий. Тэгэхээр за ажилд ороогүй улсууд нь бол харьцангуй одоо ороогүй салбарууд бол бас 10 тоног байгаа учраас гэрийн нөхцөлд үсээ зөв арчлаарэ гэдэг юу зааврыг заамаар байна. За тэгээ хоёрдугаарт нь болохоор хүмүүс маань сор тавихтаа цайвар саарл болгохдоо артлынх нь тэр нөгөө үсний өөрийнх нь бүтэц pH-ийн төвшин хоорондоо ингээ уялдаагүй болоод хатуурдаг гэдгийг огт ерөөсөө нөгөө төсөөлөл байхгүйгээр үсээ өрчилдөг. Мөр тун зоригтой өрчилдөг. Тэгэхээр цайвар үстэй хүн гэж ямар үстэй хүнийг хэлэх юм бэ гэхэд тэгэхээр энэ бол одоо хүн төрөлхтөнд байдаг үсний өнгө байна. За тэгээд энэ үсний өнгө маань өөрөө одоо энэ доороосоо 1-ээс 10 хүртэл одоо тооны өнгөтэй байдаг. Тэгэхээр одоо 7-оос дээш тоон 8, 9, 10 руу борлоод ирэхээр одоо platinum gold буюу одоо шаргал цайвар үстэй хүмүүс гэж тодорхойлогддог. За эдгээр хүмүүс маань яадаг вэхээр дээшээ ингээл сор тавиал ингэх юм бол нөгөө зүг зүгээр байсан үс минь өөрөө ингээл аргаал хатуураад ирдэг. Тэгэхээр сор тавих процесс минь яг ямар юм болж байна гэхэлэр энгийн бага үс маань өөрөө pH нь гэхээр ямар ч хүний биеийн бүх зүйлд pH гэдэг зүйл байдаг. Тэгэхээр энгийн бага үс маань энгийн үедээ pH нь 4.5-аас 5.5 дээр байх хэрэгтэй. Тэр маань болохоор ямар нэгэн хим үйлчлэл яваагүй. За нэг иймэрхүү бор өнгөөр буддаг тий нэг иймэрхүү бор өнгөөр буддаг тохиолдолд үсний pH-ийн төвшин хэвийн байдаг гэсэн. За ингээд үсний төвшин маань өөрөө 7-оос дээшээ 8 руу 9 рүү гэдэг ингээд шаргалтаад ирэх тусмаа л үснийх нь гадна талын давхарга буюу одоо бүр ойлгомжтой тайлбарлая. За гадна талын энэ бол үсний бүтэц байна. Тэгэхээр үс маань өөрөө нэг ширхэг үсийг наривчлан бүдүүчлээд харах юм бол 3 давхарга байдаг. За хамгийн гадна талын давхарга бол хайрсан давхарга, голын давхарга нь бол тархилаг давхарга, кортекс, хамгийн дотор талын тархилаг давхарга буюу медула гэж үздэг. Тэгэхээр энэ голын энэ гуурс шиг давхарга шүү дээ. Энэ голын шаргалтаад байгаа энэ хэсэг дээрээ очичоод буржгар болох юм уу, саарл болох юм уу, цайвар болох юм уу гэдгийг шийддэг гэсэн. Тэгэхээр бид нэр яг энэ 3 давхарга руу давхиж ороод голын давхаргад өнгө гаргадаг учраас голын давхарга маань өөрөө одоо өнгөнүүдээ өгөөд ирэхлээрээ юу яадаг гэсэн үг. Өнгөнүүдээ өгөөд ирэхлээрээ ямар нэгэн одоо гадны биетийг бий болгодог одоо тогтворгүй болдог гэсэн үг. Хайрс нь өөрөө гадна талаасаа гадны биет аваад ирэхээр хайрсан давхарга нэгээд голын давхаргаа ороод ирэхээр яг энгийн биш болоод эхэлдэг. Тэгэхээр ямар ч цайвар саарл өнгийг гаргахын тулд хүн гадна талын давхаргуудыг арчиж агаад голын давхаргатай нь үзэж аваад хийж байгаа учраас тэр үс маань өөрөө эвдэрнэ гэсэн үг. Тэгэхээр яг уу гэхээр сор хийн будаг хийсний дараа байнгын тэжээлд орно гэсэн үг. Байнгын тэжээлд ороод байнгын креатин өндөртэй, тий, уураг өндөртэй. За тэгээд pH тэнцвэржүүлдэг тийм үсний тэжээлүүдийг хэрэгжилж өгөх юм бол үс маань өөрөө уян байна гэсэн үг. За одоо ингээд үзье л да. Миний үсний хувьд бол нэлээд түүх өгүүлэгдэнэ. За одоо би яг та нарт үзүүлэх гэж байгаа учраас бодит байдлаа үзүүлье. За нэг иймэрхүү өчигдөр бас нэг цайвар дөнгөний шампунаар угаацсан учраас за нэг иймэрхүү болцсон байна гэсэн үг. За та нар гайхаж байгаа хүсчин хүн байж дандаа л рекламдал юм сурталчлаад одоо юу гэдэг бүтээгдэхүүнээ зөв хэрэглэгээл хүмүүст хэлээд ижиж өөрийнх нь үс нь ийм байж идэг гэж бодож магадгүй. Гэхдээ сайхан юм болгоны гоё болгоны ард нь золиос хэрэгтэй байдаг тий. Тэгэхээр зарим нь бүр ингээд саманж болохгүй байдаг. Тэгэхээр нэгдүгээрт ийм үсийг самнахтаа дандаа үзүүрээс нь дээшгээ ингэж дахин гаргаж өгнө гэсэн үг.
За баг зэрэг хэрвээ яарад ивэл те дандаа доороос нь дээшээ гарах юм бол ширэлдээ хурдан гарна. За ингээд тижээлийн тосоо дүрх нь тэгэхээр яг ийм над шиг 3 4 давхарлсан сортой цайвар төрлийн өснүүдэд эмчилгээ хийхдээ. За би бол одоо үсийг эрчимтэй сэргээдэг 103-ын түргэн тусламж гэж нэрлэгддэг ийм Oliplex. Дэлхийд даяараа одоо дэлхийн хамгийн топ 10 бүтээгдэхүүн ингээл топ hair 10 одоо hair clinic бүтээгдэхүүн ингээл хайхаар идэр гарч ирж байгаа. Дандаа Oliplex гарч ирж байгаа. Тэгэхээр энийг бид нэр дүрхэхийн тулд ерөөсөө уганд дүрхэхгүй гэсэн үг. Тэгэхээр энэ сая бүтэц заасан шүү дээ. Бүтэц заасан тий. Яг энэ хайрсан давхаргыг ингээд нөхөхөд одоо энэ 3 давхаргын голын давхарга хүртэл ороод гимтсэн байгаа учраас сэргээх үйлчлэгийг бид нэр өгч ин гэсэн үг. Тэгэхээр энэ голын давхарга гадна талын хайрсан давхарга хоёрыг эмчилж ийж энэ ус маань өөрөө зөөлөн болно гэсэн үг. За тэгээд каталогийн дагуу 8 дугаар төвшнөөс дээшээгээ буюу 7-оос дээш 8, 9, 10 руу ороод ирэхээрээ цайвар өнгө. Сор тавихад бол голцоо дандаа 10 дээр очиж гин гэсэн үг. Эдгээр өнгийг цайвар үстэй өнгө. За мөн ботокс хийлгсэн, шулуун юм хийлгсэн, буржгар юм хийлгсэн үснүүд бол бас эдгээр гэмтэлтэй үсэнд орно. Тэгэхээр энэ гэмтэлтэй үсийг хийхин тулд одоо ингээд сайхан гар дээр авна. Аливаа усны бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ задаа ялангуяа органик гэдэр бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ дандаа одоо хайрцаг савыг онгоолгоод эсвэл эднэр бол яг ингээд шууд ингээд гадна талаас нь аваад хэрэглэж байгаа тийм ингээд яг ийм органик бүтээгдэхүүн тоснуудыг хэрэглэхдээ дотор талд нь жижигхэн халбагнууд бий болгоорой. Эсвэл модон савхнууд ч юм уу. Халуун гараараа дүрээд тахаар эднэр маань өөрөө ургуулд орж идэг. Тэгэхээр усны бүтээгдэхүүн, нүүрний бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ дандаа савх бал ашиглаарай гэж хэлж болж. За ингээд ийм хит хэмтэлтэй усны тижээлийг хийхдээ уганд ерөөсө хүрэхгүй. Ягаад тэгэхээр бид нэр уг гэдэг нэг өөр процесс явж байгаа. За гадна талын хайрс гэдэг нэг өөр процесс явж байгаа. За ингээд бид нар ингээд туг тугаар нь аваа сайхан ингээд буцаагаад ингээд жигд түрхээд мушкад өгнө. За ингээд. За ер нь цайвар төрлийн за яах вэ хөмсгөө хайчилж байгаад босгол наашаа цаашаа харагдаад байна гинэ. Би сая тонгоос толгоо угаахтаа л ингээд баахан нэлаа хийц юм шиг байна хөмсгөө. За ойлголоо баярлаа алиуна. Намайг хөмсгөө ингээ хайчлаад янз л гинэ. За ойлголоо. Миний энэ хөмсг бас сүүлийн үед нэлээ хүмүүсийн анхааралд байгаадах шиг байна. Яг зөвхөн жоохон өтгөө үстэй. Тэгээд ойрдоо нөгөө сонлоо молон ороогүй тэгээд өөрөө нэг засч масааг болохоор ингэж иж магадгүй. За цайвар ус гараад ирлээ те. Тэгэхээр дандаа хуухан төрөхгүй байгааз харж байна уу? За тэгээ эн чинь ингээд ширэлдээд байгаа хараарай. Тэгээ ингээд хэсэг хугацааны төрөхээр айгүй гоё болно энэ хардаа. За би 2 утсан дээр хийгдэж байгаа учраас аль нь л жигэд харахыг хичээ. За энэ хараа ингээд энэ дандаа ингээд түрхэд. За энэ арын хэсэгтээ хүмүүс хүрч чаддаггүй. За Oliplex бид нар бол өсчтийн хувьд бол 103-ын түргэн тусламж гэж ойлгоо нэрлэдэг. Энэ бол үнэхээр бүр тасарч унжаага үсийг босгоод ирдэг тийм гайхалтай бүтээгдэхүүн. За ингээд түрхий шүү. За цайвар үстэй хүмүүс явал өгөөрэй. За ямар ч тохиолдолд сор тавиа цайвар өнгөөр будна гэдэг нь энгийн байсан үсийг хэвийн бус болгож байгаад буюу эвдэж байгаад эвдэрхий болгож байгаад өнгөө хийгээд буцаагаад хайрсаа хаачиж байгаа гэсэн үг. Үлдс нь хувь хүний таны арчилгаа болно. За ингээд харж байна манайхаа. За ингээд хараа хуухан төгрөхгүй байгаадаас харж байна уу? Дандаа хуухан төгрөхгүй яг энэ сорноос доош. За сая би дахиад саарал шампунаар угаацсан юм уу? Ойрдоо салон ороогүй болохоор сая дахиад давтан саарал шампунаар угаагаад өчтөр орой нөгөө хуурай голд саарал шампунаар дандаа тижээлээ ингээд сайхан зайдуу. Маш олон хүмүүс тижээлийг яаж хэрэглэх юм бэ гэдэг. Энэ Oliplex-ийг бол ерөнхийдөө өсөнд ингээд удаахад давхар хиймтэй, олон давхар хиймтэй, сортой, будагтай. Энэ үсний бол үнэхээр бест хэрэглэн Oli байдаг. Үнэхээр жоохон үнэтэй л дээ. Бас хэвийн тижээлийн тусыг бодвол гэхдээ маш удаан хэрэглэдэг. Нэг хүний хэдэн сарын хэрэглээ 6-7 сарын хэрэглээ явах уу. За ингэж түрхээ шүү. Ингээд үснийхаа яг энэ нөгөө спралинг хэмжээг ингээд дэмжээд ингээд мушкат орчихно гэсэн үг. Ингээд барихад ингээд гоё ингээд тижээлтэй хараа ийм. За минийх бол 3-4 давхар сортой. Сая шинэ технологи дээр бас нэлээд тасалдсан байгаа үсэ. За бүтээгдэхүүнээ харуулаач гинэ. За Oliplex, Kim Kardashian миний мэдхий 2 жилийн өмнө бол ерөөсөө
миний хамгийн одоо бүр те миний өсний ерөөсөд иддэг хоол бол энэ Oliplex юм а гэд бас сэтгүүл дээр бичсэн байсан. Өөрөө нөгөө Twitter хуудаснаа, Instagram хуудаснаа бичсэн байсан. Тэгээд маш олон хүмүүс бас энэ ойлыг яг тэгэхээр маш олон өнгөө байн хувиргаж идэг, байнга л сор одоо цайвар өнгө хийдэг хүмүүст бол энэ тэгэхээр хүмүүс нэг ийм ойлголттой байдаг. Өснө унаад байвал тэр уналтандаа нэг бүтээгдэхүүн авчаал үзүүрт нисгүүл авдаггүй ч юм уу. Тэгэхээр энэ хэсэг маань өөрөө өнгө будгийг хамгийн хөгжидэг, дулааныг хадгалж идэг. Бидний нөгөө гоё сайхан байх уу гэдгийг бий болгож идэг. Өсний чинь хамгийн их 97% нь креатинаас үүдэлтэй учраас креатин гэдэг юмар дэмжигддэг юм аа. За цайвар өстэй хүмүүст бол бас энэ өстэй амар гоё маск. Бид нар бүр энийг маш олон удаа туршиж үзчихсэн. Яг бүр ингээд үүрээд тасарч унаад ингээд нумарж унаад байгаа үсэн дээр энэ хатан зүгийн бэлтгэл, зүгийн жилеттэй, олив ойлтой одоо шууд үсийг гагнадаг маск байна. Энэ органик энэ байгаа. Энэ саарл усны нөгөө усан креатинтай маскнууд байна. Усан креатин мэн үсэнд маш хурдан шингэж өгч идэг. Тайхаа гэдэг нэртэй юм уу? Тийм, тайхагийн продукт бүтээгдэхүүн байхгүй. За тэгээд ингээд энэ хараа хүмүүсээ та нар энийг харж байна уу? Миний хөмсг рүү битээ хараад ээ. За би хөмсгөө жоох ингэж. Амар олон хүний анхаарал татаад байх шиг байна. За ингэж. Тайхагийн кино пэйж утаснаас айгүй хүмүүс хөмсгөө ингээд тэгшил засаж байгаа яриараа гэдэг айгүй хүмүүс тэгсэн байна. За тэгээд яг энэ жижиг үснүүд нь штэ сүүлийн 1 сарын хугацаанд одоо нөгөө маш эрчимтэй ашиглаж ирсний гавья одоо нөгөө миний нүдэнд үзэгдэхгүй байсан үснүүд минь ургаад бас ийм хөөрхөн болчихжээ. Тэгээд энийг бол хүмүүс тасарж байгаа ус гэж айгүйх андуурдээ шүү. Энэ ерөөсөө тасарж байгаа ус биш ээ. За ерөөсөө та үсэндээ сор тавина гэдэг мэн үснийхаа pH-ийн түвшинг өөрчлөөд буюу үсээ одоо нөгөө эвдчихийж те эвдчихийж ингээ өөр өнгө оруулдаг учраас сортой л бол хийсэн л бол таны pH өснө гэсэн үг. За бүр саарл өнгөтэй цайвар өнгөтэй өснүүдийнх бүр 11 12 түвшинд бий болцсон байна гэсэн үг. Тэгэхээр эдгээр аксид буюу хүчлэг бүтээгдэхүүнүүд маань шүлтлэг болцсон байгаа ус. Ерөөсө шүлтлэг гэдэг нь хийм будаг сор тэ цайварлагч эднийг хэрэглээд ирэхээр үсний pH нь өсөөд нөгөө угаажлахгүй орооцолтоод арзаагаад эхэлдэг. За тэр үед нь бид нар дандаа тийм сортой л бол дандаа хүчлэлэг буюу аксид орсон бүтээгдэхүүнийг хэрэглэнэ. За энд нэг хүн миний асуултанд хариулаад өгөөч гэд гуйсан байна. Нилийн дээшээ авчижээ. Яана одоо. За өшөө цайвар өстэй хүмүүсийн проблем юу байдаг вэ? За тэгээд дээрээс нь цайвар өстэй хүмүүс ингэдэг. Ингээл эн чинь мэдээж тэр чигээр одоо химийн өөрчлөлтүүд явагдаж байгаа. За тэгэнгүүт өвөл утаа хийсэд эхэлдэг. За гадаа ус ингээд малгаагүй устэйгээ явдаг. Тэгэнгүүт ич бас уруулд орж идэг. За дээрээс нь бассейнд байнга явдаг. Бассейны усууд нь өөрөө маш их холоор ихтэй учраас үстэнтэй чи ороод ингээд байлддаг гэсэн үг. Энгийн үсэнд ч гэсэн холоор ихтэй учраас өнгийн аягүй тийм сааралтуулаад зэвхийлээд байдаг. За тэгээ дээрээс нь байнгын халууны гэмтэл буюу индусинс яарал хүчтэй одоо нөгөө 1900 вольтын сенсээр хатаагаал хамгаалт байхгүй неон байхгүй гэрлүүдэр сенсүүдэр хүчтэй асуугаад ирэхлээрээ одоо айгүй хуурайшиж гэмтчихийдэг гэсэн халууны гэмтэл байна. За тэгээ дээрэс нөгөө хиймтэй будагтай сортой үсийг арчлахгүй л болвол ерөөсөө маш хурдан гэмтэхэд ерөөсөө байнга бэлэн байж идэг. Байсыгээл гадна талын хайрсанд авахна өөрөө гэмтээд хайрс гэмтээд ирэхээр хуурайшл явагдаа салаачлалт үүснэ. Тэгээ дээрэс нь одоо нөгөө асар их одоо юм хатуурлууд явагдчихэдэг. Тэр битгий хэл ерөөсөө энэ бидний хэрэглээд байгаа яг энэ одоо хоолоогоор гүйж орж ирж байгаа ус хичнээн үзүүртэй одоо усны шүлтүр тавьсан ч гэсэн цайвар будагтай хүмүүсийг нэг л ингээ харахад л одоо 2 сарын дараа харахад ингээ шаралцсан байж идэг. Да ялангуяа өвлийн улиралд бол цайвар гоё нөгөө гоё ийм ааш туяатай хүүтэн туяатай өнгөнүүд чинь ингээ орхоноо шарлаад ороод ирдэг. Тэгэхээр энэ бидний нөгөө агаарын бохирдолтой бас нэлээ их уруулд орж холилдчихийдэг гэсэн үг ээ. Тэгэхээр үсэндээ аль болох юм зөөлөн тижилүүдийг буюу хүчлэг тижилүүдийг сонгоогоорой гэж сонгороо гэж хэлмээр байна. За үсний ширхэг нарийсаад байгаа бол аль нь сайн вэ гэх. Тэгэхээр энэ бүгдөөрөө үсний ширхэг нарийсаад байгаа хүмүүс сайн. Ягаад тэгэхээр минерал айгүй өндөртэй, креатины агуулмж маш өндөртэй, усан креатинтэй. За тэгээд дандаа байгалийн бүтээгдэхүүнд орсон байгаа байхгүй юу? Зөвгийн хатан зүгийн бэлтгэл, зөвгийн жилээ. Хатан зүгийн бэлтгэл, зөвгийн жилээ тийм. За тэгээд энд нь аргон ойл орсон байдаг. Ингээд ирэхээр байгалийн гаралтай бүтээгдэхүүн. Энийний бүр үнээр үнэхээр гоё. Тэ энэний үнээр бүр үнэхээр гоё. Энэ хараа.
ингээ гоочгүй. Миний одоо ганц бахархдаг юм ерөөсөө энэ тижээлүүд ийм өтгөн бүтцтэй. Тэгэхээр та нар ингээ ямар амар үнэтэй ингэж магадгүй өтгөн бүтцтэй байх тусмаа өсөнд маш богино ширхгэр аавна. Би сая энэс нэг 10 даралтыг хийж чадаагүй хаа нэг 8 даралт хийсэн юм уу? Үс өөрөө өтгөндөө. За ингээ бидний ярьж байгаа хоорондын нүсмээр ингээ сайхан шингээгээд авчиж байгаа нь хараа. Ингээ сайхан шингээгээд авчиж байгаа. Ингээ сайхан шингээгээд авчиж байна хараа. Ингээ сайхан шингээгээд авчиж байгаа. Тэгээд хүн болгоо ингээ харилцаа адилгүй ярьдаг. Гэрийн нөхцөлд бүтээгдэхүүнээ хэр удаан барих юм бэ? Тижээлийн тосоо хэр удаан байлгах юм бэ гэд. Үгүй яг тижээлийн тосонд за яг ихэнх нь Европ бүтээгдэхүүнүүд болохоор нөгөө нингэн их нарийн ширхтээ үснүүд дээр зөвлөгөөнд голчилсан очсон байдیں۔ Тэр 2-3 минут 15 минут эдрэгээ байдаг. Гэтэл бидний чинь нөгөө Европ бүс чинь бол Ямааны ноолуур гэсэн үг. Аз хүний ус бол адууны дийлсүүл гэсэн үг. Тэгэхээр яг ийм процесс учраас илүү жоохон удаан байх тусмаа сайн байдаг. Хоёрдугаарт нь өснийхээ бүтээгдэхүүнийг бид нэр ингээд сор тавиал имглээ гэж хэлдэг тий. За хичнээн их саарл цайвар гоё блонд өнгө сонирхон тэр хэмжээгээр Аз хүний үсэнд даайлангуй биднэрт улаан пигмент, улаан туяа тийм ухаан нэг шаргалдсан оранжин туяа нэлээх байдаг. Тэгэхээр бид нар тэр оранжин туяаг арчаад ирэхээр та нар нэг ийм туяа гараад ирдэг дээ та нарт. Тэгэл хүү өстө айгу заваа өнгөө ийм болчихгүй үсттэй гэдэг. Ийм зэсэрсэн туяаг устгахын тулд өсчид бид нар яадаг вэ гэхээр дахин одоо юу яадаг? Цайралтаа нэг юм уу 2 удаа хийж 3 удаа ч их тохиолдол байдаг. Тэгээд хит их олон хийх тусмаа л эргээл нөгөө арчилгаа чинь одоо маш их явагдана шүү л гэдгийг бас та нартай хэлмээр байна. За комментиг гүйцгээе. За өшөө цайвар үсний талаар. За тэгээд цайвар үстэй хүн болгон сортой үстэй сор тавьсан, цайвраар будсан хүн болгон л ерөөсөө үсний арчилгаа энэ байх нэ гэсэн үг. За тэгээд ингээ гоё гэрийн нөхцөл ингээ гоё хөрхөө ингээ гоё мушкаад ингээ зөөлрүүлээд энийг ингээ гоё цохоод ингээ нэх гоё яг ингээ нэг юм өөрийн юмдаа чин сэтгэлээр хүрж байгаа юм шиг. Бид нар яадаг вүлээ дээрээсээ хасгаал нэг ингэж хайчаал эсвэл бөөнөр нь барьж ингэж бөөнөр нь ингэж түрхэж хайчаал тэгэл хэсэг харж байгаа ингэж өөрсөнтэй ч гэсэн нэг жоохон холихны хандаад идэг. Аргагүй л дээ хэрэглээнийхаа миний хийгээд байгаа лайвд хамгийн гол юм манайхаа хэрэглээгээ зөв болгоё. Бүтээгдэхүүнээ зөв хэрэглэе л гэж хэлээд байгаа шүү. Бүтээгдэхүүнээ л зөв хэрэглэе гэд. За ингээд уганд ерөөсөө өрөхгүй энэ үсний хайрсыг нөхөж өгдөг эмчилгээтэй бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ бид ерөөсөө угандаа өрөхгүй гэсэн. Дандаа ингээд тэгээд энэ их гэмтэлтэй үснүүд чинь бүр ингээд эхний ээлжинд одоо энэ тижэл байгаа. Энэ тижээлүүд байгаа. Эхний ээлжинд эднэр чинь бүр ингээд шууд хавх сорогдоод алга болчихсон. За би сая автаж төрхөөд байгааз энэ хараа. Энэ хараа. За өчигдрийн саарл шампунаар угаасан харж байна ингээд сааралтаа байгааз энэ хараа. Миний үс ингээд саарл туяа. Шампунь маань өөрөө ингээ гоё салонд очсон юм шиг. За манай багийн гişүүд доор нь үнийн тавих баха. Аль тижээлийн тосын сонирхож байгаа вэ? Хүргэлттэй байгаа. Хичнээн гоё үнэтэй юм аваад манайхаа зөв хэрэглэн шүү. Хамгийн гол нь зөв хэрэглэн. За ингээ сайхан ингээ мушкаад үсний бүтэц чи өөрөө юм хөөрхөн спрайлийн хэлбэртэй байгаа. Яг ийм хэлбэртэй байгаа хар та. Яг ийм хэлбэртэй байгаа. Тэгэхээр энийг мушгиж өгөөд дэмжих юм бол энэ мань өөрөө дээрээс нь гагнагддаг гэсэн үг. Энэ өөрөө нөгөө тасарч байгаа, гимтэж байгаа үсийг бүр манай үсчид бол бүр амтахгүй мэддэг. Ямар нэгэн химийн бүтээгдэхүүн хэрэглэсэн л бол энэ маскыг араасаа хэрэглэх юм бол бүр маш сайн үр дүнтэй байдаг. За ингээд мушгаад нь штэ. Тэгээд жоохон ингээд алгадаад өгч болно те. Зөлхөө ингээд цохоод өгч болно. Үс соронслогдоод алзаагаад хамгаалагдсан бүтээгдэхүүн байдгүй. За яг миний тайлбарлаж байгаа бүх бүтээгдэхүүнүүд бол дандаа соронцлогдох, хит хуурайших, хит гэмтэх, салаалах, за уурга алдах, усаа алдах, минералаа алдах гэдэг зүйлүүд дээр нь хэрэгжүүлдэг гэсэн үг. Тэгэхээр энэ хит хэмтэлтэй өсний бүтээгдэхүүн та нар шүү дээ. Одоо яг ингээл үзэл хэрвээ ямар нэгэн байдлаар одоо зүгээр л бараан бор өнгөөр буддаг тий. Бидний хэлдгээр нөгөө нормал натурал браунаар буддаг бол энэ бүтээгдэхүүнийг айхтар авах гад хэрэггүй. Тэрний орон зүгээр энгийн бүтээгдэхүүнүүдийн сонгох хэрэгтэй. 2-3 удаа, 1-2 удаа сор тавьсан, 2-3 удаа цайруулсан. За тэгээд шулуун юмны араас цайвар өнгөөр будсан, шулуун юм буржгар хэмээ хоёрыг ойрхон хийсэн гэдэг ингээд яг өгүүлэмж нь их болоод ирэх тусмаа л одоо юу яадаг гэсэн үг. Их байх тусмаа л буюу таны үсэнд хичнээн их одоо химийн агуулмжтай зүйл хэрэгэлсэн гэдгээсээ шалтгаалаад бүтээгдэхүүнээ
сонгож гинэ гэсэн үг. За одоо миний эхний дүрхсэн хэсгийг хараарай. Давтан дүрхсэн хэсгийг хараарай. Ингээд шингээд алгуулсан байгаа. Шингээд. За тэгээ дандаа энийг ингээд бүр гоё ингээд шингээгээл өгнө. За бид нар бол манай энд тай гэж одоо Испани нэрийг хэлдэг. Тай брэнд байна өөрөө одоо дэлхийд дээр 183 орнууд худалдаалагддаг 70 гаруй жилийн түүхтэй энэ бүтээгдэхүүнээ Монголд орж ирээд 4 жил болж байгаа. Дандаа салууны үсчдийн одоо таны ойролцоо ямар үсчин байна та тэрнээсээ асуугаад захиалгаар авч болно. За одоо үсчид хаацсан байгаа учраас та бол бас манай 9107 4040 гэдэг утаснуудаараа холбогдоод захиалгаа өгж болно. Хүргэлттэй байгаа. Ер нь энэ бүтээгдэхүүнүүдийг бол бас одоо маш олон үсчингүүд хэрэгэлдэг. 28 аймаг тэр чигээрээ хэрэгэлдэг. Гадаадаас хүртэл захиулж авчирдаг. Зарим хүмүүс байна. Ягаад гэхээр нөгөө гадаадд чинь үсчингүүдэд нь лайсенс гэж нэг юм нэгтгэв. Ягаад гэвэл яг үсчингийн нөгөө үнэмлэхтэй байж энэ мэрэгжлийн бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Тийм учраас гадаадаас Монгол үсчингүүд манаас захиж авд юм аа. Хүргэлт байгаа. За, цайвар үстэй хүмүүс маань ер нь цайвар гэлтэхгүй 2 3 удаа хийгээл ингээл үсээ тонгоогоолгонгууд ингээл тороос шиг болоод гараад ирдэ штэ. Тэр тохиолдолд үсний гадна талын хайрс буюу хамгийн одоо хамгаалж идэг гол давхарга чинь өөрөө арзаач сэртийгээд нэгтч гисэн явж идэг. Та ялангуяа салуунд очиод үсний будаг хийлгэсний дараа гадна талын хайрсан давхаргыг хаадаг тусгай тижэл гэж байдаг, ангижруулагч гэж байдаг, түгжигч гэж байдаг. Тэрийг хэрэглэх юм бол гэмтэл айгүй удаан. Тэрийг хэрэглүүлэх тохиолдолд бол хайрсан давхарга нээгтцэн явж идэг учраас бүх бохирдлыг, бүх одоо агаарын гэмтлүүдийг эдгээр авдаг. А дээрэс нь энэ бүтээгдэхүүнийг бас нөгөө соронцлогдоод идэг хүмүүсийн бас дийлийнх нь нөгөө нарны хитрх ягаан туяанаас бас 100 аягүйх нөлөөлдөг. За хоёрдугаарт нөгөө студийн гэрэлд байдаг хүмүүсийнх бас аягүйх амархан өнгө гундчихдаг. Ягаад гэвэл том экраны гэрлүүд маань удаан суугаад ирэхээр хүний арьс нүүрэнд маш их сөрөг нөлөөллийг бий болгодог хит гэрлийн туяа маань. За ингээд үсний бүтээгдэхүүнийг цөмөөрөө ингэж дүрхэх юм байна. Ингэж үснийх нь хэлбэрийн дагуу барьж өгөх юм байна. Ингээ хэсгээрээ сайхан уганд өргөөсөө дүрхэхдэггүй юм байна. Хаа хүртэл сор байна. Тэр хэсгээс доош. Энд ерөөсөө ялгахдахгүй шүү. Энэ маань өөрөө хит хуурашилтай, сортой, гэмтэлтэй үснийх учраас уг руу хизээж ялгахдахгүй гэсэн. 103 нь хэдэн вэ гин? 103 нь 150 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Юу лээ? 150 билүү. За манай багийнхын дасуугаар би бүтээгдэхүүнүүдийнхаа бүгднгийнх нь найрлагыг мэднэ. За тэгээд юунуудыг нь бол үннүүдийг нь бол мэдэхгүй 200 300-аад бүтээгдэхүүнтэй байгаа. Би танаа будгаар бодуулах дуртай яг өнгөөрөө ордог гоё бүтээгдэхүүнийг гэмн хурдан гарчих гээд байх юм аа. Юундэ байна вэ? За та өөрийнхөө гэрийн усны хатуулагийг хараарай. Ус хатуулагтай байна уу? За та гэр арчилгаагаа хараарай. Хэрвээ худалдаанд асар олноороо байдаг паравин, сульфат, силикон ихээр агуулсан шампунууд бол өсний будгийг чинь одоо гарах тогтцыг хурдсаж өгдөг. Силикон гэдэг маань өөрөө өсний ямар нэгэн одоо бүх бүтээгдэхүүнд хийм одоо өсний нүүрний фрамер гэлтэй одоо base foundation гэл бүх бүтээгдэхүүнд байдаг. Гэхдээ тэрийг яг зөвшөөрөгдөх хэмжээнээсээ хит их хийгээд ирэхлээрээ гадна талын өсөнд бүрхүүл бий болчдөг. Тэгээ тэр бүрхүүл нь эхний ээлжинд өсийг гоё гялцуулаад байгаа юм шиг нэ яваанда тэр бүрхүүл минь гадна талд нь тогтоод үсийг юм бүрсгэр цагаан хичнээн гоё угаасан ч гэсэн юм зигэл өнгийг бий болгож идэг. За тэгээд та нар санаж ийнэг үү ингээд самаар самнахаар самны чи үзүүр дээр нэг юм цагаан буржгар юмнууд бий болоод идэг. Тэр бол силикон. Тэгэхээр хичнээн эхний удаад гоё болсон ч гэсэн дараа нь үсэнд үзүүлдэг сөрөг нөлөө нь тийм зүйлүүд байдаг. За өшөө мэдээллүүдийг авч болно. За Дорногов аймаг Туяа салаа хэрглэж байгаа. Та нар энд орж гисэн манай харилцагч нар өөр өөрсдийнхөө салаануудыг бичиж болно. Энэ бүтээгдэхүүнүүдийг ойролцоох салаануудад авч болно. Дорногов аймаг байгаа, Сүхбаатар аймаг байгаа, Аюул илгийн аймаг байгаа гэх ер нь бүх аймагуд байгаа дөө. За тэгээд тижээлээ ингэж хэрэглэнэ. Өшөө цайвар үсэнд цайвар үсийг би та нартай түрүүн бидний нэг постны өмнө зургнууд явуулсан байгаа. Ингээд татхаар үжирж унаад цайралт хийсний дараа ингээд сунж унаад бүр эрзэн шиг болчихж байгаа бол тэр ямар нэгэн одоо мэрэгжлийн алдаа гарсан байна гэсэн үг. Зүгээр угаанхаар тийм зууралцсан мэдрэмж байгаа бол тэр мэн өөрөө хатуурал.
Тэгэхээр тэрийг буцаагаад зөөлөн бүтээгдэхүүнээр нь буюу хүчлэлэг бүтээгдэхүүнийг сонгох юм бол шүлтэн үссэн байгаа үсийг бид нэр буцаагаад хүчлэлэг бүтээгдэхүүн хэрэглэх юм бол тэр маш гоё тогтворчно гэсэн үг. Тэгэхээр аль болох pH-ийн тэнцвэрийг барих юм бол үс маань уян хатан байна гэсэн үг. Тэгэхээр та нар санаж байгааг уу? Одоо энд шулуун юм хийж байгаа усуудыг харахаар маш удаан хатдаг шүү дээ, шулуун юм байна тий. Тэр удаан хатна гэдэг нь тэрний pH-ийн тэнцвэр өссөн байгаа учраас тэр үсэнд тогтворгүй байдал болцсон байна гэсэн үг. Тэгэхээр ер нь бол үсээ угаачаад аль болох өөр нь байгалийн чигээр нь ингээд хатааж ивэл хамгийн зөв байдаг. Тэр чигээ буюу хүчил төрөгчөө өөртөө авдаг. Тэгэхгүй л яанаал сандраал амар хурдан юмнуудаар ингээд хатаагаал ивэл нөгөө гоё тижилийн тос төрөгсөн байна ч гэсэн аль болох багасаал ирнэ гэсэн үг. Тэгэхээр аль болох өөрийнхөө үсэнд эзэн шиг нь хандаарай гэсэн үг. Сэрмүүд байдаг. Үсний одоо маш олон сэрмүүд байдаг. Жишээ нь одоо энэ яруу даруу залхан хүмүүст зориулсан ийм уураг байж гин. Нойтон байгаа үед нь шууд түрхэл угаачаад шууд ингээл түрхэл одоо миний юун дотор байгаа. Шууд түрхээс самнаал хатаагаал гараа явчихдаг ийм уураг байж гин. За ороосныхаа дараа халууны гэмтлээс үүдэлтэй амьд креатинтэй уураг бас байгаа. Маш олон зүйлүүд байгаа. За би уураг үзүүлээ та нарт. За энэний нөгөө өөрийнх нь шампунь энэ байна. Энэ Oliplex буюу 103 төргөн цэцлэмжийн өөрийнх нь энэ байна. Хамгийн сүүлд үргэлжлэх юм энэ байна. Энэ бол өөрөө нөгөө нэг хэлбэржүүлэгч, баригч, тогтворжуулагч гэсэн утгатай. Илүү үсий чинь нөгөө орсон тижээлийг хааж өгөөд удаан барьдаг. Ийм 3 дахь нь энэ байгаа. Серум гэдсэн серум нь энэ байгаа. Үсээ ороочоод бүржийлэх чаад тий эндүүтчээд шууд үзүүрт ингээд түрхчихдэг. Энэ бүр ингээд залхуу хүмүүст бүр хамгийн амархан энэ хараа. Залхуу хүмүүст бүр хамгийн амархан. Шууд угааж ороосны дараа түрхэл гараа явчихна. Тэгэхээр актив креатин гэдэг маань амьд креатин гэсэн үг. Энэ дээрээ бүр ингээд серум гэвчихсэн байгаа. Тэ өөрөө маш гоё өтгөн бүтцтэй. Энэ серум гэд нэг жижигхэн юм цүнхэнд багтах үйц. Иш тишээ явахдаа ингээд барай явчихдаг. Тэгээ би бол бүр ингээд энэний нөгөө бас нэг төрлийг нь бол бүр яг ингээд хол мол явахаар бол гадагшаа матагшаа явахаар бол ачаал багтахгүй аваа явчихдаг. Тэгээ бүх тижилийг бас үүргийг гүйцэтгэдэг бас ийм юм байгаа. За. Энэ араа ингээ гоё шингэц. Тэгэд өчтөрийн нөгөө саарал шампунь ч ингээд саарал тулцсан байгаа. Тэгээ өнгөнүүдийг харж байна уу? Саарал туяа хаяад байгааз ингэж гоё ордог. Тэгэхээр одоо маргааш ажилдаа орох учраас салон бол ажиллахгүй шүү манайхаа. Тайхаа дээр ажиллах учраас өнөөдөр өөрийгөө бэлтэж байгаамаа маргааш бас. За тэгээд аймагуудад үзэж байгаа хүмүүс бол манай аймаг болгонд салонууд минь авч хэрэгэлдэг. Тэгээд лайвнуудаар аймагуд минь салонууд нь бас өөрөөсдөө тааглаад өгөөрэй. Хөдөө орон нутагт байгаа бол ерөөсөө Сүхбаатар аймаг, Дорнот аймаг гэл бүх аймагт байгаа уу санаа зовлтгоо. Ингээд шингээд өгсөн хараа. Ингээд шингээд өгсөн. Тэгээд усны хайрсан дагварга маань өөрөө халуун гүтэнд аль болох халуун малгай өмсөд хаяа эндээ ингээд халуун альчуур ороогоод барьчиж болно. Хаяад бол ингээ өөр нь байлгаж болно. Тэгээд цаг юусаа хамаагүй шүү дээ манайхаа. Аль болох амралтын өдрүүдэд бол бүр өөртөө зориулаад удаан байлгуул надад л гоё байдаг. Би л ерөнхийдөө жоохон цаг маг гэдэр байлгачдээ шүү дээ үсэн тий. Заримдаа бас зарим маска туршилтын журмаар эдэр үсмэсэндээ юу айж өгнө. Хонолж үзснээ өглөө зүгээр ингээ модод гатцсан лээ тий. Тэгээд сайн усаар зайлж байгаа л гараа авчдаг. Зарим тохиолдолд зарим маскнуудын юу нь жоохон гардггүй. Тижэл нь жоохон гардггүй. За бид нар бол энэ маскыг зөндөө олон шулуун юм үснэ ингээд үзүүр нэг жоохон дутуу ороод арзаачдаг штэ нэг юм дэрдгэр болоод тийм юм үсэнд энэ имчилгээ гэдэр хийхээр араас нь бүр үнэн гоё. За тэгээ саарл үстэй хүмүүст бол бүр үнэхээр бест бүтээгдэхүүн. Саарл үстэй хүмүүст. За өвшөө асуултууд байна манайхаа. Тэрийн хараа аквавитр минерал устай, пентанилтой гэл маш олон оксид, гиалуронтой гэж байна. Хөөх. Оксид, гиалуронтой.
маш олон төрлийн хүчлэг бүтээгдэхүүнд орсон юм байна. Баян онгорын сарнас салуунд байгаа. Баян онгор манай бас хамгийн сайн хэрэглэгч нарын нэг. Баян үлгээ бас манай хамгийн сайн хэрэглэгч нарын нэг байгаа. Хөдөө орон нутагт байдаг хин нэгэндээ бас энэ цайвар усны арчилгааг дамжуулаад өгч болно манайхаа. За тэгээд ингээд хэсэг хугацааны дараа угаажуулна. Үсээ. Тэгээ бүр ингээд шингээд өгцөө. Ойрдоо би энийг хэрэглээгүй учраас бүр ингээд бүр өсрөө маань бүр ингээд шингээд өгцөө. Тэгээ зүгээр авахгүй хаяа сайхан ингээд цогцгоод эсвэл бол ингээд үзүүрийг яаж болно. Харин угандаа төрөхгүй байгаа та нар минь сайн хараарай. Хараа угандаа төрөхгүй байгаа. Угнаас доош. За саарал шампуны үед бас айгүй хүмүүс илжилээ. Цагаан устай хүмүүс саарал шампуныг авах юм бол маш гоё салонд очиод ийм хөх саарал өнгөтэй болно. Нэгсэн цайвар саарал, сувдан саарал өнгөтэй бас болдгий шүү. Тэгээ цагаан өнгөтэй цав цагаан болцсон бууралтцсан хүмүүс бас байдаг. Тэд нар салон зориод авахгүй саарал шампунаар угаах юм бол ус маань өөрөө салонд очсон юм шиг байна гэсэн үг. Тэгэхээр бас гоё хөнгөн мэдрэмжийг авах нэ. За Доронтоос бас орж ирж байна. Доронт аймагт минь бас худалдаалж байгаа манай салонууд, манай хэрэглэгч маш олон өсчөнгүүд байгаа. Тэгэхээр ер нь цайвар усны өөрийнх нь проблем юу вэ гэхээр цайвар устэй үсэндээ та сор тавиулахаар шийдсэн л бол тий үсэндээ та хийм илгээр шийдсэн л бол таны хэзээ энгийн шигэ байхгүй. Буцаа танаас мөнгө хэмжээний арчилгаа болно. Тэр битгий Италид нөгөө ингэж хэлдэг гэсэн. Сайн үсчин олох нь сайн нөхөр олохоос хэцүү гэж Итали хүүхнүүд үздэг гинэ. Яг тэгвэл нэг сайн өөрийнх нь үсний учрыг олдог, нэг сайн үсчинтэй байхад бол одоо тэр хүн бүр ингээ насаар гоё үстэй байдаг. Тэр үсчин нь бол эрх болгондоо тэр үсийг мэдэрдэг тий. Өөрөөс нь асуултгүй хийдэг. Тэгэхээр бас хоёрдугаарт нь цайвар үстэй байна гэдэг чинь нөгөө юу гэдэг маш их хэмжээний өртөг зардал өндөртэй байж тэр үсийг гоёор нь авч явдаг. Би одоо саарал үстэй байж үс нь гялалзж байгаа охтуудыг харахаар үнэхээр бас баярлдаг. Арчилгаагаа дэндүү сайн хийж байна да гэд. Тэгэхгүй манайхан нөгөө сор тавиулал хийчихэл арчилгаагаа дутуу хийнгүүтэл эн чинь ингээд арзаагаад байна, эн чинь ингээд гэдэг. Гой сайхан болгонд залиас эрэхтэй. Залиасныхаа эсрэг талыг өөрөө нөхөж явна гэсэн үг. Алтан хотгонд энэ салон тайхангийн бүтээгдэхүүний үйлчлэгээ бүх төрлийн эмчилгээ ёстой супер. Манайхан ингээ ороод ирээрээ манай өсчихэд өстой мундаг штэ. Бидний группт одоо 1000 гаруй өсчгүүд байдаг. Тэгээд тэд нар маань бас энэ дотор энэ лайвын доор өөрсдөө рекламдаж болно тий. Өөрсдөө одоо хийж байгаа бүтээгдэхүүнүүдийг хэлж болно шүү манайхаа. Маш олон хүмүүс маань маш гоё өөрсдийнхөө яг өсчтдээ бол стандарт гэдэг юмыг маш сайн барьж хэрэгэлдэг тий. Тэгээд үйлчлүүлэгч маань та нар маань бүтээгдэхүүнээ сонгохдоо зөв хэрэглээрээ тэр өсчингээс бүр амыг нь ухчихж байгаа юм шиг бүр маш сайн асууж явах хэрэгтэй. Дараа нь алийг хэрэглэх юм. Жишээ нь энэ бүтээгдэхүүнийг хамгийн сүүлд нь угаачаад хэрэглэх хэрэгтэй байтал тий хамгийн сүүлд нь угаачаа сайн шампундаж угаачаад энийг шууд ингээд дүрхээ хатах хэрэгтэй байтал дүрхчээ дахиад зайлчдаг хүмүүс байдаг. Тэгэхээр 1000 гоё юм аваад буруу хэрэглээд байвал ямар ч үр дүнгүй шүү дээ. Тэгэхээр та авсан бүтээгдэхүүнээ авж байгаа газараасаа авж байгаа хүнээсээ яаж хэрэглэх юм? Дис дарааллын маш сайн асуугаад тэр зааврынхан дагуу хэрэглээрэ гэдгийг хэлмээр байна. Сара шампуныг аваад дууссан хүмүүс за яаж хэрэглэсэн гэсэн чинь зүгээр төсөө угааж юм шиг угаагаал тэгэл урсгаа хайждаг гэд. Тийм гоё зүйлийг тийм гоё үн цэнтэй зүйлийг тэгэж хэрэглэхгүй манайхаа. За ингээд 10:37 30-аад минут ирсэн байна. Асуулт байвал та нарын асуултанд асуучаад, хариулчаад, асуултанд нь хариулчаад унтъя да. Өглөө ажилтаа болохоор ингээ гоё бүгд шингэн шүү. Хараараа манайхаа. Ингээ гоё шингэн. Ингээ гоё шингэсэн байна. Хуухан дээрөөсөө төрөхгүй. Энэ өөрөө хуухан биш, үсний гадна талын хайрсан зориулагдсан юм. Хуухан шингэхээр нөгөө энийг хийж идэг ашигтай ашиггүй тоснууд маань тий энд хөс тослогийн булчирхаа руу ороод алгалцдаг учраас бид нар зөвхөн энэ хөөрхөн урууж байгаа энэ гоё бидний гоёдаг энэ хайрсан дээрээ л дүрхнэ гэсэн үг шүү. За асуулт авахгүй гэж ойлголоо болох нь манайхаа зүгээр үү. За. Миний лайв болгоныг алгасахгүй үздэг тийм хүмүүстэй би дараа нэг лайв хийхээр гоё асуулт асуугаад лайв болгоны минь үздэг өөрийнхөө ус арчилгаанд хэрэгжилж исэн усудаас би яг нэг за тэр үсийг дүрхэж хахад алдаа юу гарсан бэ гэд нэг омовчтой хариулсан хүнд нь бас гарын бэлгээ өгнөө. Маш олон хүмүүс үздэм бэлээ. Маш олон хүмүүс хэлдэггүй л болохоос дараа нь үзсэн доктортой байжгаад лайв хадгалаарай гэх тэгсэн чи ингэсэн эн чин ингэсэн гэл ингээл маш олон юмнуудыг хэлдэг. Тэгэхээр би бас
энэ чинь хөдөлмөр шүү дээ. Өөрийнхөө төлөө тасралтгүй ийм удаан байдлаар ингээл лайвуудыг цуврал болгоноор нь үзээд өөртөө гэртээ янзлна гэдэг чинь. Тэгээ дараагийн удаагийн лайваас би хөрхөн аздан тодруулнаа. Гэхдээ аздангаа би хөдөлмөрөөр нь тодруулна. Нэг асуулт асууна. Саарлангийн шампунаар угааж яхад та нарт те юу мэдэрсэн бэ? Юунд болохгүй байсан бэ гэдэргээл хамгийн гоё оновчтой бүр яг үнэнгээрээ дуурайгаад хийгээд үнэнгээр нь хариулсан хүмүүстээс гоё юм өгнөө. Гоё өөрийнхөө гарын бэлгийг үсэрчилгааны зүйлүүдийг өгнө хараа ингэ шингэцсэн. Ингэ шингэцсэн хараа. Ингэ шингэцсэн. Ингээ хуур болчихж байгаа. Тэгээ ингэ сунаад исэн ус мөс чи ингэ бүр зүгээр болчихтий. Энэ хараа суналдаг үдсэн ус. За асуулт байхгүй бол лайва ингээд өндөрлөё. Үчиг сайхан амраагаарай. Бүх гээ чинь сайхан биологи цагаараа унтаж амраарай. Тэгээд цайвар ус гэдэг маань өөрөө хүнээс хэд дахин хөдөлмөр зарцуулдаг. Цайвар ус гэдэг маань одоо тий зүгээр л будчаад гялалзаад намраад байдаг. Тэр саарл өнгөтэй болж байгаа охтуудыг ямар их өөрийнхөө үсэнд хөдөлмөр гаргаж тий ямар их одоо цаг завыг гаргаж тэр үсээ гоё авч явдаг гэж бодож байна. Тэгэхээр бид нар нүүрэндээ маш олон юмыг ээлж дараалан дүрхчгээд өсөндөө ганцхан зүйлийг түрхэн шампунаар угаагаал болоо. Эсвэл тижээлэр зүгээр ингээд зайлал болоо гэж бодож ивэл энэ өрөөсгөл шүү манайхаа. За баярлаа. Бүгдэнд нь ямар ч байсан цөмөрөө энэ урт амралтын үеэр үсээ зөв арчлаа сурчна гэдэг чинь салон зорихгүйгээр тий бүтээгдэхүүнээ зөв хэрэглээ сурчна гэдэг чинь бидний хамгийн том давуу тал. Бүгдэнд нь баярлаа. Сайхан амраарай.